Монголын ард түмэн, энэ өдрийн мэндийг хүргэе. Сайн байцгаана уу? Та нартаа энэ өдрийн мэндийг хүргэе. Dreame H30 Ultra Mix-ийг та нартай танилцуулъя. Хэрхэн яаж ажилладгийг бүгдээрээ хамтдаа харъя. Нааш. Энэ хүнд нэг ялангуяа зааж өгнө. Одоо сайн хэрэглэнэ шүү заа юу. Сураад байх юм байхгүй заа юу. Easy easy, амархан за. Үнэхээр амархан шүү. Амаргүй биш, амархан заа юу. За, бүгдээрээ хамтдаа шинэхэн бүтээгдэхүүнээ задалцгаая. Яг энэ мэдрэмж аймар гоё эдэн шүү. Ингээд хуулж байгаа. За, харин ингээд усаа хийчлээ. Одоо энэ шал угаадаг шингэнээсээ гээд нэг тагилаагаар хийчихнэ. Ингээд нээрээ Comfort Store-оос авах юм бол энэ шал угаадаг шингэнээс хоёрыг өгч байгаа шүү. За, нэг таглаа одоо. Во. За, одоо шалаас оруулсан. Тэгэхээр энэ яадаг юм? Наадахаар чи одоо буйдан ор матрас орно. Чи яагаад ингэж яриад байгаа хараа? Манай эхнэр ингэж ярьдаггүй шүү дээ. Яг ингээд камер асангууд энэ наадах чинь тэгдэг байхгүй юу? Ингэдэг байхгүй юу гэдэг ах юм. Тэгдэггүй шүү дээ. Та нараас сайн мэдж байгаа байх. Энэ хараа ийм аймар тоо шар гарч шít буйдангаас жохон сороход шүү дээ. Тийм болохоор манайхан бас буйдангаас сайн соруулж цэвэрлж байгаарай. Шарай. Энэ нөгөө нэг реклам дээр нэг өндөг мөндөг кетчуп ингээ асангууд аймар сороод идэг тэрийг товч үзэв. Тэгэл та. Вау. Йой, за юу ч хох. Ва. Жимби. Үнэхээр сайн байна. За, ингээд энэ гайхалтай бүтээгдэхүүнийг авахыг хүсвэл Comfort Store-оос аваарай. Баярлалаа. Энэ тэгэхээр үнэхээр аймар юм тий. Алж байгаа сте.